Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, улсын их хурлын гишүүн шинэ бүрэн туван учирнарын гишүүдээс 2022 оны 5 сарын 6-ны өдөр улсын их хурл өргөн мэдүүлсэн донорын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлсгэсэг асуудыг улсын их хурлын 2022 оны 5 сарын 20-ны өдрийн шуулганы нэгдсэн хурлаараа хэлсэн чиглэрлэж анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байнгын орой 2022 оны 6 сарын 7-ны өдрийн хурлаараа хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгүүдийг явуулсан бөгөөд Монголсын их хурлын шуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийг баримтлан хуулийн төслүүдийг зүйл бүрээр хэлсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед улсын их хурлын гишүүн Сандаг Ошир нэгдсэн бүртгэл мэдээллийн сангийн талар улсын их хурлын гишүүн Шин Зориг Жаргалманаар аймаг донорт оршуулгын тэтгэмж олгохоор зогсуулсан давхарлуулж олох нөхцөл өсөх хэсэг талаар асуулт хариулт авлаа. Монголсын их хурлын шуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 1-р хэсэг шаардлагатай гэж үзвэл байнгын хороо төслийн тодорхой зүйл хэсэг заалтын талаар мэтгэлцээ явуулна гэснийг үндэслэн төслийн 1-р зүйлийн 2-р заалтад тус хуудсан эрүүл мэндийн асуудлыг эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулгын иргэд эд эрхтэн жилжүүлэн суулгах үйл ажиллагаатай холбоотой асуудлыг шийдвэрлэх мэрэгжлийн ёсын орооны шиг үргийг хуулийн төсөл тодорхой тусах талаар байнгын хорооны гишүүдийн байр сууриа илэрхийлж тухайн орооны шиг үргийн дүгнэлт гаргах зөвшөөрөл олох хяналт тавьж байхаар тусах нь зүйтэй талаар санал нэгдсэн болно. Байнгын хороо донорын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн нийгэм наадлын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлсүүлгийг явуулах үед улсын их хурлын гишүүн Шин Зориг аймгийн донор датхуулагч болон нийгмийн наадлын сангаас оршуулгын тэтгэмж олгогдно. Датхуулагч бол тэтгэмж олгогдохгүй бөгөөд улсын төсөв хэлцэхэд тус зарлыг нийгмийн албан зүйн сангаас олох байдлаар тусгүй зүйтэй талаар сандаа илэрхийлж байнгын хорооны санал дүгэлтэнд тэмдэглүүлсэн. Хууль санаачлагч улсын их хурлын гишүүн шинэ бүрэн туваан нар болон улсын их хурлын шуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 20-р зүйлийн 21-р хэсэгт хууль санаачлагч хэлцүүлгийн аль ч шатанд санаачилсан хууль тогтоолын төслөө татан авч болно гэсний үндэслэн донорын төв хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг татан авахаа мэдэгдсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед улсын их хурлын гишүүн хууль санаачлаг шин бүрэн туваан нар нэгдсэн бүртгэл мэдээллийн сангийн нэрийг тодорхой болох зорилгоор сусны болон эд эрхтний донорын нэгдсэн бүртгэл мэдээллийн сан гэж нэгдсэн шуулганы анхны хэлцүүлэг явуулах үед улсын их хурлын гишүүдийн гаргасан санал болон байнгын хорооны гишүүдийн санал дүнчлэн сусны донор болон эд эрхтний амьд донорын олон нийтэд таниулах алдаршуулах аймгийн донор болон түүний гэр бүлд хүнд үтгэл үзүүлэх арга хэмжээг зохион байгуулах гэснийг сусны болон эсэд эрэгтний донорыг алдаршуулах хүнд үтгэл үзүүлэх өдрийг зохион байгуулах гэж өөрчлөлт зарчмыг зөрүүтэй санал гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олог дэмжсэн болно. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонхийн санал авсан зарчмын зөрүүтэй 3 саналын томьёол болон хуулийн төслүүд анхны хэлсүүлгүүдийг явуулсан талаар байнгын хорооны санал дүгнэлтийг 5 хүнд хөрвүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ донорын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлсүүлгийг явуулсан талаар нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлсэн шийдвэрлэж өгөхийг 5 хүнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.